та өөр тухтай байрлалын эзлэн суугаарай. За би аль нэг хэсэг чангарсан байвал тэр хэсгээ зөөлөн хөдөлгөж суллая. За одоо яг та юу мэдэрч байна? Ямар сэтгэл хөдлөл таны дотоод юу болж байна? За би мэдрэмж ямар байна? Тэдгээрийг ажиглая. За боломжтой бол хэдүү удаа гүнзгий амьсгал авч гаргая. За амьсгал авах бүр цэвэр агаар таны бүх биеэр төгж байгааг анзаарая. За амьсгал гаргах бүрт биед байгаа чангарсан булчин суларч сэтгэлд байгаа альва санаа зовнол сөрөг бодол арилж байгааг анзаарая. Бид нь илүү тухтай, тайван, сэтгэлд нь илүү тогтун болсон байна. За бэлэн болсон бол хизээ нэгэн цагт асрал, инрэл, хайр, тав тух, аюулгүй байдал мэдэрчээсэн тэрхүү дурсамжаа санаарай. Таны илүү аз жаргалтай, хамгаалагдсан, айдасгүй, тухтай болгодог тэрхүү сайхан мөчөө саная. Энэ дурсамж хизээ болсон байна. Байгаль дуу. Хэн нэгэн дотны хүний халамжинд байхтай юу? Магадгүй таны найз, багш, шүтэж биш ирж явдаг багшт нь үү? Магадгүй энэ дурсамж танд орж ирэхгүй бол бодох төдийд таныг аюулгүй аз жаргалтай болгодог тэрхүү хүнийг саний. Магадгүй газар орон байж болно. За эдгээрээс нэгийг сонгоод тухайн мөчтэй та юу мэдэрч исэн тэрхүү дурсамжиндаа бүх анхаарлаа хандуулаарай. Энэхүү дурсамжаа айл болох тод том руу харахыг хичээе. Энэ үйл явдал яг хаана болж байна? Танд юу харагдаж байна? Ямар өнгө, ямар материалтай байна? Гэрэл нь ямар байна? Эргэн тойронд нь юу байна? Танд юу сонсогдож байна? Танд юу мэдрэгдэж байна? Ямар нэгэн үнэр байна уу? Хэрвээ энэ дурсамж хэн нэгнээс мэдэрсэн сайхан сэтгэл, инрэл хайр бол тухайн хүний биеийн хилэмж, дууны өнгө нь ямар байна? Тэр бүхнийг хэрэгцүүлэн санаарай. Та тухайн үед яг юу мэдэрч байсан байна? Тухайн мөчтөө анхаарлынхаа зангуу гисэг тогтооё. За ийхүү анхаарлаа сайхан мөчтөө хандуулахад таны биед ямар өөрчлөлт гарсан байна?
За энэ таны сэтгэл санааны байдалд хэрхэн өөрчлөлт оруулсан байна? Түүнийг анзааръя. Ямар нэгэн өөрчлөлт гарсан байна уу? Та илүү тухтай, таатай, ямар нэгэн саармаг мэдрэмж төрж гин үү? Магадгүй таны цээж аваар халуун дулаан харагч булчин суларсан байна уу? Чангарсан мөр суларч, магадгүй таны нүүрэнгийн нэмсгэл тодорсон байна уу? За магадгүй танд илүү тухгүй, тавгүй байвал хэдэн удаа гүнзгий амьсгал авч гаргаарай. За тэгээ анхаарлаа буцаагаад сайхан мөчтөө ондуулъя. За магадгүй биеийнхээ аль нэгэн таата мэдрэмж төрж байгаа эсэх танд болж болно. За эцэст нь эргцүүлье. Бидний амьдралд мэдэрсэн энэхүү аюулгүй байдал, тавтах, сайхан дурсамж бидний эрүүл мэнд сайхан байдалд ямар ач тустай вэ гэдгийг эргцүүлээрэй. Ийхүү бусдад сайхан сэтгэлээр хандах, бусдаас инэрл хайр мэдрэх нь өөрт болон бусдад илүү аюулгүй байдлыг мэдрүүлэх. За энэ бидний сайхан байдал урт хугацааны эрүүл мэндэд ямар ач тустай вэ? За энэ бидний эрүүл мэнд болон цаашлаад харилцаанд, хүн хоорондын харилцаанд, гэр бүл болон ажлын харилцаанд ямар ач тустай вэ? За энэ өнөөдрийн дасгалын үр шимийг эрүүл мэнд сайхан байдал хэрэгтэй байгаа хүмүүст зориулъя. За энэ дасгалаар сурсан ухаарал, харах үнцгийг өдөр тутмын амьдралдаа ашиглая гэсэн зорилго тавиад энэхүү дасгалаа өндөрлөе.